За, манайхаа юу яагаад 99.1 дугаар юм бол өчигдөр ажтагийг тодруулсан. Өнөөдөр бол манай дээр бол ирсэн байна. За, тэгээд энэ одоо нэг жижиг юм байгаад байдаг. Тэгээд яалтч бол шууд азтангаа тодруулдаг. Өрөөнд дотор шууд гардуулдаг ёо. За, азтан. За, сайн байна уу? За, сайн байна уу? Баяр хүргэе. Баярлалаа. За, хэн блэ? Болд. Болд. За, хэр удаа оролцож байна? За, ер нь их олон оролцож байна уу? Мөрөөдөл Монгол гээд эхлэхээс нэг хулал оролцоо явж байгаа. Тэр нь хугацаа нь Хугацаа нь одоо танах чинь бас жил болж байна. Оны Арай өмнө бас болоо. тийм Тий, намар муу. 8 сараас Тий. эхэлсэн. Тэрнээс хойш л оролцоо суглаанууд тэр нь оролцоо л яваад. Оролцоо. Тий. За, яаж мэдсэн бэлээ Мөрөөдөл Монгол пэйжийг? One Life гэдэг хуучин өөрөө байсан тий. Тэнд байхаас нь тэндээс тусдаа гарлаа гэл. Тэгэл оролцоо л явж байгаа. One Life дээр одоо Бас намайг авахд ер нь нөгөө нэг оролцож царайг нь байсан. хараад таньдаг болсон байсан. Тий, таньдаг болсон байсан. Тэгээ Мөрөөдөл Монгол дээр нь. Тий. Аа. Тэгэл оролцоо л явж. Тий. За, ингээд бизнес эрхэлдэг гэсэн Тий, тий. хувираа бизнес эрхэлдэг. 99.1 дугаар ер нь нэлээд сонирхолтой орсон. Сонирхолтой орсон. Тий. Ер нь гоё юм 99.1 дугаар ер нь. Гоё байна тий. Аа. За, өмнөх нь бол 12 сарын 30-ны өдөр тодруулаад 31-нд гардуулаад өгсөн. Тэгээд тэрэн дээр бол бас live хийгээгүй шууд гардуулаад өгсөн. Тэгээд зарим нэг хүмүүс бас жоохон хардаад сэрдээд ах шиг байлаа тий. Шууд нэг зургийг аваад постлсон шүү. Тэгээд энэ удаад бол ямар ч байсан live хийгээд, за, мэдээж YouTube хуудсан дээр бол байршуулад бас давхар явъя гэж татлаа. За, тэгээд нийт 99.1 дугаарынхаа суглаанд нийт 2200 суглаа бүтээлцэж, за, өөртөө чинь зүг хамтран оролцож, ажиндаа үзсэн бусад хүмүүстэй хандаж. За, тэгээд суглаа бүтээлцсэн нийт 2200 хүндээ маш их баярлалаа. Аз бас ирдэг юм байна. Тэгээд та бүхэнд бас нэг өдөр аз ирэх байхаа л гэж хэлье да, баярлалаа. Маш их баярлалаа. Ер нь гайхт юм байна уу? Гайхт юм байлээ. Маш сандраа. Тий. 2 жил гараа оролцож юм. Ер нь бол 2 жил гараа тий оролцож байгаа тий. Азинд бол гайх удаа. Анх удаа авчиж байна. Гоё юм байна. Гоё юм байна. Маш их сандард юм байна. Маш их сандард юм байна. За, найзууд нааш ороод ир, ороод ир. Ороод ир, зүгээр яваад штэ тий. Гоё хавдраа. За, сайн байна уу? Yes, live сайн байна. Сайн. Live яг ингэж үзсэн. Үзээд аа, за за, одоо live дээр өөрөө орж байгаа юм чи одоо үзэх шаардлага. Би сая л даглаа тэгээд. Сая л даглаа. Одоо би бас удахгүй надад азын дуудлага ирэх байхаа. За, хэн блэ? Гант дуудлага гэдэг намайг. Гантлаг. Аха. Багын найз. Багын найз. За, юу гэж хэлв? Гүй, дуудаад байхгүй юу? Хүрээд ирээ, нэг гоё юм руу явъя гэж дуудаад байхгүй. Тэгээ бүр гайхаад. Тэгээ ажлаа зохицуулчаад авхи очичоод. Тэгээ манай бас нөгөө найз маань бас ирээд. Тэгээ машинд орж ир суунгуудаа андаа би 99.1-т дугаар азтан боллоо гэдэг. Хөө гээл орилоод бид гурав чинь тийм зүгээр юу нэрээ юм уу гэдэг чи нэрээ нэрээ хамт очиж авъя гэдэг. Хамт очиж авъя. Тий. Тэгэхгүй бол ганцаар болохоор эвгүй юм байна. Хамт очия гэдэг ихээр зэрэг. Үний юм уу гээл тэгэл одоо яг ирээл итгэл. Аа, итгээл. Тэрийг хараад итгэж Тэр гэдэг. гараад. За, нөгөө найз нь яач вэ? Нөгөө найз нь ичээд юу очно уу? Аа. За, тэгээд 99.1-т дугаар нь бол угаасаа юу яагаад, за, авсаархан тий гардуулж өгч гисээ тэр авсаархан. За, тэгээд манахаас бол ийм юу нөгөө нэг юуг бэлдээд өгсөн байгаа, бэлдсэн байгаа. Нэг тодорхой хэмжээний 5 шиг 5 6 шиг бэлдсэн байгаа. Энийг Мөрөөдөл Монгол page хавд болноос бол 99.1 дугаар. За, ер нь бол би энэ дугаарыг бол юун дээр бол суглаан дээр бол нууцсан. За, азтан бол өөрөө ил болгосон. Тэгээд Мөрөөдөл Монгол page зүгээс бол албан ёсоор ингээд гардуулж өгөө. Баяр хүргэе. За, маш их баярлалаа. Гар өглөө. Гар хөдрөөд байна. Аа. За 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 за. Найз нь яагаад ичээд санаа зовоод байна. Аа, за. За, баярлалаа. Манай нэрийн төлөөр ажилладаг. Ааха. Тэгээд одоо дэлгүүрийнхээ дайжсэн. Тэрийнхээ дэж. За, гоё юм шүү дээ. Аа. За за. За, ингээл манайхан гардуулаад очив. За, манайхан аюу их юу яагаад нахих уу гэдэг асуугаад байна. За, нахихыг бол тэгээд дараа нь юу яана. Дараа нь тэгж байгаа хурж байгаа, тэгэхээр зарлан тэгээд 99.1 одоохондоо бол над дээр бол орж ирсэн юм байхгүй. Тэгээд удахгүй орж ирэх нь бол дараагийнхаагаа 99.1 88.1, за, 99.09 юм уу, 99 99 гэсэн энэ 3 дахь дугаар, ингээ 3 дугаарыг зэрэг оруулъя гэж бодод байгаа. За, тэгээд бид эдэн дурсгалынхаа зургийг татаад өндөрлөө. Тэгээд өнөөдөр манайхаа RX Crown iPhone 17 гэдэг 3 супер-асан доторх суглаа маань бол үйлчлээд явна шүү. За, тэгээд удахгүй Астар шалралт live аар уулзъя. Түр баяртай.